BSB Series-ийн задгай талбайн хямдралтай худалдаа 9 дугаар сарын 14, 15, 16 гэсэн өдрүүдэд Алтчин бөмбөрийн гадна талбайд гарч байна. Жилд нэг удаа гардаг учраас хэрэглэгчид энэхүү үзэсгэлэн худалдаанд хэзээ болохыг байнга асууж хүлээж байдаг билээ. Та BSB-гийн энэхүү үзэсгэлэнд ирснээр өглөө 20 азтын нэгээр тодрох боломжтой. Өглөөд будаа агшаагч 12 900, угаалгын машин 99 000, пээж тоос сорогч 49 900 болж онцгой хямдарсан учраас та азтан болж ийм үнээр авах боломжтой. Ер нь бол бүх бараа онцгой хямдарсан байгаа. Таны худалдан авалт бүр сугалаатай. Яг энэ өдрүүдэд Эрдэнэт хотод уг үзэсгэлэн худалдаа үйлчилгээний төвийн гаднах талбайд гарч байгаа. Мөн орой бүр худалдан авагчдаас азтнууд тодрох юм а. Алтчин бөмбөгөр таны явах замд байдаг учраас та бүхэн энэ амралтын өдрүүдэд орж электрон бараагаа сонгоорой. Уг худалдаа өглөө 10 цагаас оройн 19 цаг хүртэл үргэлжлэх юм. Мөн та Хаан банкны шуурхай зээлд газар дээр нь хамрагдаж лизингээр цахилгаан бараагаа авч болно. Таныг BSB сервисийн задгай талбайн зад хямдралтай худалдаанд урьж.